Сайн бацхан өдрийн минь та бүхэнд баярын мэнд хүргэе. За, миний өнөөдөр ихтгэлийн сэдэв манд сүвдүүстийн бүсийн палеозойн үе юм. Магийн ба хурмын чулуулгын метрологи хэм геохронологийн судалгаа. За, ихтгэл маань үндсэн 7 бүлгээс бүрдэж байгаа. За, судалгааны талбай нь Бадуршхан дэргэний ангилаар мандлаа болон гурван сайхны дүүргийг дамнан оршдог бөгөөд Мөтмөр тоогоо ангийн талаар мандах өмнө говийн дэргэнийг байна. Дамнан оршдог. За, энэ зурагнаас харахад бол энэ хоёр дэргэний ангилын геодинамик хөгжлийн хувьд бол өөр өөр цаг үед хэлсэн байгаа. Мөн карбоныг хөгжлийн карбоны цаг үеийн геодинамик хөгжлийн тодорхойгүй саарлын нөмөн мөн их газар юм уу гэдэг тодорхойгүй байдаг маргаантай байдаг байна. Мөн Дион Ферми магмын чулуулгын нас болон геодинамик хөгжлийн асуудал бас маргаантай байдаг. Энэ өмнө говийн дүүрэгт цисбарбирийн ордын илрэлүүд их илэрдэгтэй холбоотой магмын хөгжлийн судалгаа их явагдсан байдаг боловч хурмын чулуулгын эрсийн эвшил болон даралт нөх температурын нөхцөл хурмын чулуулгын насны судалгаа мөн судалгдсан байдаг. За, ийм үндсэндээр бид тухайн магмын мандах дүүргийн магмын болон хурмын чулуулгын петрографик геохим геохронологийн судалгаан дээр үндэслэн тухайн дүүргийн геологийн хөгжлийн төв геодинамик орчныг тодруулах зорилго тавьсан юм аа. За, энд геологийн төсөлийг харуулж байна. За, судалгааны талбайн хамгийн хөгшин настай хурцын судалгааны талбайн зүүн урд хэсэгт байрлах палеобортизон хөтөлбөл миазон бортизон норвзэг метаморфо комплексүүд оршдог бөгөөд талбайн ихэнх хэсгийг карбон дионы настай улхандын чулуулгууд түүнийг төсөж оршиж байгаа карбоны настай магмын чулуулгуудаас тогтдог байна. За, энд петрографийн эффюзив чулуулгын петрографийн судалгааг үзүүлж байна. Петрографийн судалгаагаар тус судалгааны талбайн эффюзив чулуулгуудны өөр хоорондын онцгой ялгаагүй хөгжлийн дацит болон андисит дацит барьхаар дэлгэрийн төв хөгжлөс тогтсон байдаг бол интрузив чулуулга дээр интрузив чулуулгын петрографийн судалгаагаар гарнит, гранадиорит, монт, карст нэмэгдээр гисэн төрлүүдийг тодорхойлсон. За, магмын чулуулгын геохимийн судалгаагаар авч үзвэл энэ маань петрографийн судалгаа мөн батарч өгсөн. Тухайн магмын чулуулгын интрузив чулуулгууд маань ихэвчлэн гарнит болон гранадиорит, карст нэмэгдээр гисэн чулуулгаас бүрддэг. Тэгээд би геохими болон петрографийн судалгаагаа одоо хойд зүгээс хойд хойд зүгээс урд зүг рүү чиглэлтэй тайлбарлах болно. За, хойд зүгийн магмын чулуулга гэдэг цэнхэр өнгөөр одоо талбайн дунд хэсэгт оршиж байгаа мандах бронз фокс Монгод гэсэн их шанхаа өндөр үд гэсэн магмын чулуулгуудыг би улаан ягаан шар өнгөөр зургалж өмнөд хэсэгт оршиж байгаа цагаан суур болон сайн шанхуудыг ногоон өнгөөр төрсөлж үзүүлсэн байна. За, энэ талын диаграммаас харахад бол цагаан суур болон сайн шанд зоочгоо сайн шанд дараалалтын илүү шүлэг шин чанартай байгаа бол энэ бодрын гарын геохимийн үр дүнгийн зөвхөн гарнитын талбай дээр болсон байна. За, цаашаа яваад эфен диаграм дээр харахад бүх эффюзив чулуулга маань чөлөөлөг шоолог гэж нэрлэж болсон бахад интрузив чулуулга маань ай төрлийн арлын номын нөхцөлийг зааж байна. За, цаашаа яваад үзэх юм альбит болон кварц ортоклоз геохимийн үр дүнгээр байгуулсан энэ магмын их үсвэрийн даралтыг тодорхойлдог диаграм дээр геохимийн үр дүнгээ хуулгаж үзэхэд урд хэсгээр орших цагаан суур маань хамгийн гүний даралтын нөхцөлийг зааж байгаа бол хай зүгийн бодор мандах маань арай бага гүний магмын их үсвэртэй болох нь тогтоогдсон байдаг. За, цаашаа үзэхэд вулканын эффюзив чулуулга интрузив чулуулга маань бүгд арлын номын гранитын талбай дээр бууж байхад энд ганц их бодрын дэж маань плит доторх гранитын талбайд уусан байдаг.
За энэ дадагит болон энгийн арлан номын ялгааг үзүүлсэн диаграм дээрээс харахад одоо бодрын бүрд буюу хойд ой хэсэгт орших гранитоидууд маань арлан номтой холбоогүй гэдэг нь харагдаж байгаа юм. За энэ ягаан чиглэл ягаан үзүүлсэн маань Тампанган буюу Индонезийн арлан номын холбоот үүсэн орд гэдэг. Аны Сироколорида нь болохоор Чилигийн их газрын идэвхтэй захт үүссэн ортын ордуустай геохимийн үрдэнгээ харьцуулсан байдлын нахны. За магмын чулуулгийн манхан төргийн магмын чулуулгийн элементийн тагцыг харахад бол бүгд яв яваар шахагдсан байдалтай. Тэгээд том яванда литофил элементээр баяжсан хүнд цэнгэгтэй элементүүдээр шахагдсан дүр зураг ажиглагддаг. Энэ нь тухайн магмын чулуулгаас өдөртөө холбоотой үсэн гэлтгэж байгаа. За энэ слайдн дээр би мандах дүрг магмын чулуулгын адакитийн төрлийн геохимитэй харьцуулж үзсэн байдаг. Адакитийн цохиурчлал агуулгаж араа 56-аас дээш хувьтай байхад байдаг. Тэгээд хөнгөн цагааны хэсэл 15-аас дээш, манганы хэсэл 9-оос багахад, стронцийн үнэт 400 ppm-с их байхад, итригийн агуулга 18 ppm-с бага гэсэн геохимийн шинж чанартай байдаг. За эндээс харахад мандах хөрөл үнэг, цагаан суурь, түшийн аваа, өндөр үнэт, сайн шанд бодор гэдэг магмын чулуулгууд маань адагитийн төрлийн геохимийн шинжтэй төстэй байгаа гэж хэлэж байна. За энэ адагитийн төрөл төстэй байгаа шинжүүдийг геологийн зураг дээр болгож харуул энэ цэнхэрээр буцсан хэсэг бол адагитийн арлын номын төрөлтэй төрөл болгон тогтоогдсон. За тэгээд энэ шар өнгөөр үзүүлж байгаа адагитийн арлын дугаас газрын өвчтөй захруу шилжиж байгаа хэсгийг энэ шар өнгөөр зурсан байгаа. За ногоон өнгийн талбайгаар ялгасан хэсэг маань бол улкангийн арлан дун болон плит доторх байрлаж байгаа магмын чулуулгуудаа ногоон өнгөөр зурж ялгасан байна. За энэ дээр өмнөх судалгаачдын сулхааны үүдэнд тавьсан байна. За энд хуримт чулуулгийн даралт температурын судалгаагаар электрографийн судалгаа хийж хуримт чулуулга суурлаг гинэс апиболиз болон хүчлэлэг гарнато хүчлэлэгээс хувирсан улкангийн чулуулга гэдэг электрографийн судалгаагаар тодорхойлоод тэгээд өөний үндсэн дээр би суурлаг гинэс болон гранато хүчлэлэг гинэстэй даралт температурын тогтоосон байдаг. За нийтдээ 3 төрлийн суурлаг гинэсээр даралт температурын тогтоосон бөгөөд энэ слайдын дээр зөвхөн нэг чулуулгын гинжийг үзүүлье. За энэ зургийн дээр хараад би графо энэ зур харагдаж байна. За тэгээд энэс суурлаг гинэс нь хоёр төрлийн эрчим үе шаттай үүссэн. За эхний үе шат нь хэвэр норм гарнал хаад гэдэг үүдэг кварц гэсэн үе шаттай байгаа бол хоёр дахь үе шат нь килиан перхсийн гранат тэгээд плаклас кварц гэсэн эрчим хэвшилтэй байна. За энэ дээр EPM-аар авсан зураг үзүүлж байна. Яа энэ шаарга дугуй цэгээр бол EPM-ийн хэмжээл даралт температур тогтоосон цэгүүдийг харуулж байна. EPM-ийн хэмжээлээр авсан эрдэсийн геохимийн үрдүн дээр энэ эрдэсийн тархалтын зургийг зохиож зурсан байна. За эндээс суурлаг гинэстик болж байгаа гранитууд нь кальцийн баялаг, төмөрөөр дунд зэрэг баялаг төрлүүд ялгаагдсан байдаг бол пероксинийн нэвшин диоксид гэдэг бэргийн төсөн төрлүүд ялгаагдсан байдаг. За эндээс хараад хамгийн бага даралт температур нь бол даралт бол 2.8 температур нь 555 Цельсиас бол хамгийн өндөр температурыг бол 800 Цельсиас 6.5 гигабар даралт зүйлсэн байгаа. За цааш яваад гранато хүчлэлэг гинэсээс би 8 төрлийн гинэс дээр даралт температурын тогтоосон. За тэгээд энэ дээрс би нэг төрлийн зүүн үзүүлье. За энд петрографийн зургаас ажиглахад энэ гранаттай хүчлэлэг гинэсийн гол бүрдүүлэгч ирсээр нь плаклаз, кварц, биотит гэсэн ирсүүд байдаг бол бидний харж байгаагаар энэ гранитын мөхлөг дотор биотитийн тас агуулгдсан бөгөөд биотит нь агуулгдчихаар мөн матрикс байдлаар тогтоож байгаа нь энэ төв хэсгийн агуулгдж байгаа нь биотитийн агуулж байгаа гранатын температурын тогтоох боломж олдож байгаа. Мөн матрикс болон
гранатын захын хэсгийн тэмдэгтэр утгатах боломж олгож байгаа. Ингээд төв хэсэг тогтсон тэмдэгтэр тэмдэгтэр нүслэд дугуй өдрөөр үзүүлсэн ба захын хэсэгт тогтсон ронг хэсгээр үзүүлсэн байгаа. За ингээд даралт температурын диаграм дээр буулгаж үзэхэд төвөг нь төвийн хэсгийн захын хэсгийн температур даралт температур нөхцөлөөс баг байх зүй тогтол ажиллагдсан байгаа юм даа. За энэ нь бол ерөөд даралт температурын өсөлттэй хуврал явагдсан байна гэж үзэж байгаа юм. За энд магмын чулуулгын геологийн судалгаа үзүүлсэн слайд байна. Геологийн судалгааг үндэсний геологийн холбооны дэд дараа Буянгаа гэхийн төсөлмжтэйгээр хийсэн байгаа. За эндээс харахад бодр бүх магмын чулуулга маань карбоны настай гарсан бөгөөд бодр маань Пенсильвани насыг зааж байгаа. За энэ дээр хормын чулуулгын насыг үзүүлж байна. Хормын чулуулга маань юм цагаан энэ хүрээгээр тусгаарласан маань одоо анхдагч гоо анхдагч энэ циркон тэгээ хоёрдагч циркон хоёр юм гэж структурыг ялгаж харуулсан байдлаа. За уран торооны уран торийн урааны харьцаагаар 0.1-ээс их 0.1-ээс их уран торооны харьцаатай байвал магмын гарал үүсдэг циркон гэж үздэг байна. За тэгээд уран торны харьцаа 0.1-ээс байгаад ер нь битомор насыг заадаг гэж үздэг. За эндээс харахад энэ шараар тэмдэглэсэн метамор бол насыг зааж байгаа. Улаан болон цинкрээр тэмдэглэсэн гууд маань магмын циркононы насыг зааж байна. За ингээд магмын ба хормын чулуулгын график харахад авсан дээжнийд геологийн дээжнүүдтэй геологийн зураг дээр ингээд буулгаж үзэхэд нас нь ер нь хойшлох тусам залуучих зүйл тогтол ажиглагдаж байгаа. За тэгээд энд энэ цаймраар үзүүлсэн байгаа нь өмнөх судлаачдын тогтоосон насыг тавьсан байна. За энэ арт цэнхрээр гарч ирж байгаа нь бол миний тогтоосон геологийн насыг үзүүлж байгаа юм. За ингээд үзэхэд өмнөх судлаачдаар судлаачийн тогтосноор будар хүртэл перм нэг настай байсан бол миний хараал одоо карбоны настай болж байгаа юм. А мөн өндөрүүд формацинд Иоанны настай байсан бол одоо энэ сайн шанд өндөрүүд төшин аваа гэдэг тэр бүх формацууд маань карбоны настай болж байна. За тэгээд энэ хормын чулуулгын насны судалгааг хоёр дээжнэр хойлон дээр нь хийх гэж оролцсон боловч норог зэрэг дээр генесэс нь циркон олж ялгаж чадаагүй. Зөвхөн худаг болын худаг болоос авсан генес дээр гурван генес дээр циркон ялгсан байдаг. Энгээс гарсан үр дүнгээс харахад ерөнхийдөө худаг болын өртөл нь бол 250 сая жилийн настай болж байна гэж үзэж байгаа. Захны за энэ дээр насны үр дүн болон геологийн петрограф геологийн үр дүнгээ харьцуулсан байдлаар харахад арлын номын адагитын төрлийн арлын ном нь хөвшин настай тэгээд их газрын өдөртэй зах болох тусмаа нас нь залууж аж пермик болж байгаа гэсэн зүйл тогтол ажиглаж байна. Намун энэ слайд дээр юу гэж үзүүлж байна гэхээр өмнөх үр дүнгүүд дээр нэмээд магмын их үсүрийн үр дүнгийг тавьсан харьцуулж үзсэн байна. За ингээс харахад адаки төрлийн магмын чулуулгууд нь гүний магмын их үсвэртэй байж болох юм. Тэгээд их газрын өдөртэй зах нь их биш гүний магмын их үсвэртэй байж болох юм аа гэсэн үр дүн харагдчихна. Дүгнэлт хийж болж байна. За энэ дээр хормын чулуулгын дүгнэлтэд харахад метаморфизм нь метаморфизм эвер форм грогович фазас 0.4-с 0.8-с 4 гигабар хүртэл огцом температурын өсөлттэй байсан бол 250 сая жил буюу яг 250 сая жил буюу температур даралтын тогтоосон дээжин дээр нас мөн хийсэн. Тэр нь нас нь 250 сая жил гараад энэ дээр даралт нь 4-с 6 гигабар хүртэл өсөж температур нь 600-аас 650 Цельсиус өссөн харагдаж байгаа. Үүний дараа даралт нь 6.4 гигабар хүртэл өсөв. Айжим өсөжсэн бол температур нь 600-аас 800 Цельсиус хүртэл ихссэн зүй тогтол ажиглагдчихжээ. За тэгээд метаморфизм, эвер хорнгор болон роговикийн фазаас
гранулитийн фаз хүртэл явж байгаа. За энэ температурын огцон өсөлт нь ямар нэгэн юм халалттай холбоотой байж болно гэж үздэг юм байна. За тэгээ метаморфиз энэ магадгүй эдгээр одоо үзүүлж байгаа шинж чанарууд нь метаморфиз шинж чанарууд нь колистой холбоотой байж болох юм а гэж үздэг юм аа. За энэ петрограф геохим болон гарологийн үр дүндээр би манх дүрэн геотектон хөдөлгөөний загварыг босгох гэж оролцсон байгаа. За тэгээд Дионос карбон 2 насны үед бол юм сүвдөгцөг явагдаж байсан. Энэ сүвдөгцөг магадгүй адагитийн төрлийн арал нутгийн холбоотой байж болох юм байна. За тэгээд карбон 2-оос перми үед бол энэ их газрын итгэлээ цахан хөгжүүл явагдсан бөгөөд террасын үед бол энэ коллиз болсон байх. Петморч бол үр дүндээр татж байгаа маа. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Яг энэ үеийн үйлчлэгчдийн хамгийн